Орно ойрт бодоо тайцсан уусан. Ойрт уугаа. Яа ямар гоё юм бэ? Ойрт би нэр уугааг урнаа чи харин аюулын цай чанчт юм биш тэг гэж бодсон чинь манай алтан хоорыг ч маань хийсэн шүү дээ. Стеф баярлалаа. За сайхан чай болсон бол баярлж юм ч гэдэг. Та нарын ухаж чигээ би өнөөглөө ч одоо гараан гаргаж одоо өвөн Монголд байдаг гэсээр будаатай чай чансан байхгүй юу? За бид нар өөр Монголоос ирсэн алтан хооригчиндээ ирсэн байж байгаа. Алтан хооригчид та Германд одоо ирээд хэдэн жил болж байна? Ямар зорилгоор ирүү гэх мэтчлэн манай үзэгчид маань өөрийгөө жоохон товч танилцуулна. Надыг алтан хоор гэдэг. Би өөр Монголын Шилэнгол аймгийн Баруун Сунд нутагтай. Тэгээ Германд ирээд бол одоо 18 жилийн нүүр явж байна. Анх бол 2002 онд ирсэн. Тэгээ би ирэхдээ бол оюутнаар ирсэн. Тэр үед одоо хамаг сонирхолтой манай өөр Монголоос 2002 онд бол одоо 10 залуучууд хамт гарч ирсэн. Анхндаа бол энэ ч одоо үнэхээр одоо өөр Монголоос анх удаа одоо 10 хамт гарч ирсэн байхгүй 10 хүн нэгээр одоо ингэж одоо өмнө хойноо виз олж гарч ирсэн. Оюутны шугамар бүхнээрээ оюутны шугамар ирсэн. Тэгээд одоо тэр үед орсон санахад бол одоо өнөөдөр шиг л бодогч ирсэн гэсэн чаг хугацаа бол үнэхээр маш хурдан өнгөрцөн байна. Би энд ирсэн зорилго бол одоо юу ихсээр бол би тэр үед бас оюутан бол сурчхийг хүсэж исэн. Тэгээ ирснээр дараа одоо ариун хүндрэл байдаг энд ирээд бол одоо яг өөрөө тэр үед төсөөлж ирснээс хол өөр байсан байхгүй ирэхэд. Тэгэхээр энд ирсээр чинь л одоо бүх юм одоо ястаа өнөөрөө бүх юм одоо алхам алхмаар л явдаг болсон байхгүй. Тэгээд одоо би анх ирээд одоо сургуульд хэднээ курс яваад орноос ажиллаад хагас жилийн дараа бол харихаар байжсэн. Тэгээд харихаар болоод одоо манай хүүхд тэндээс нь бас одоо өө ээжээ та ирэхгүй шүү одоо юу болсон би тэнд очиж шүү та тэнд одоо яасан ч одоо сорьсох хэрэгтэй шүү гэдээ байсан байхгүй. Манай хүүхдийн бас мөрөөдөл байсан ма би одоо тэгж одоо жорж ирснэ нэг зорилго нь. Тэгээд одоо чамааж гаад одоо сургуульд нь би тэр хэлний сургуульдаа яваа сүүлээр нь ажилд гараад би бол одоо хим цэвэрлэгээнэ шугамар ажилласан. Ястай бүх юм бол хамгийн энгийн хамгийн сойрнаас нь эхэлж ажил хийсэн байхгүй юу? Би тэгэхээр тэрэндээ бол одоо өнөөдөр эргээд бодоход бол энэ бол үнэхээр миний амьдралд бас одоо маш их одоо би тэрнээс бол одоо маш их туршлага хураасан байна. Тэр бол одоо ажиллаа хийж ихтэн бол одоо бас их юу гэж боддог байсан гэсээр яа би юу гэж энд ирж ийм ажил хийж байгаа юм байна гэдэг одоо би цэвэрлэхээс нь эхлээд цэвэрлэгээд 3 сар хийж тэгээ 3 сарынхаа дараа нь би бол одоо гэр шалгахаас эхлээд бүхнийг хийж байгаа. Тэгээ сүүлээр нь би бол одоо тэр юуныхаа хамаардаг хүн болоод бүтэн 10 жил би нэг фирмад ажилласан. Зочид буудалд очиж өрөө цэвэрлэнэ гэдэг бол үннийг хэлэхэд миний сэтгэл зүйд байгаагүй. Тэгэхээр би тэр байгууллагад орж чад яагаад гэвэл тэр үед би хэл байхгүй. Би мөнгө хийх хэрэгтэй, би амьдрах хэрэгтэй. Энэхийн хувьд бол би одоо жаач юу болсон ч энэ админ хийж сурах юм байна. Тэр зочид буудал цэвэрлэнэ гэдэг бол одоо ганцхан өөрийнхөө жижигхэн өрөөгөө цэвэрлэхтэй адилгүй шүү дээ. Тэр манай тэр буудал чинь тэгэхээр би энэ интерконтинентал гэж бол одоо 5 оттой маш том буудал байсан. 300-8 ортой. Тэгээ би очиод надад бол энэ бүх юм шин. Гэхдээ Германы хэм цэвэрлэгээ гэдэг бол одоо маш төлөвсөн, маш өстой тэр сайхан жохон байгуултай. Тэгэл өстой өнөр газар шүүртгэс нь эхэлж сурсан л да. Энийг бол тэр чи сурахгүйгээр очиад би гэрэн цэвэрлэдэг би чадна гэж чаддгүй юм байна тэр чинь. Тэгэд ажиллахтан бол одоо цаг хэмнэн ажлыг сайн хийн. Одоо өстой өнөр өнцөг болонгүй бүгдийн өнөр сайхан харагдуулах хэрэгтэй. Буудал гэдэг бол яа вэ? Өдөр болгон цоо шин нэг зочин орж ирсэн цоо шинээр байдаг бүх юм. Энийг би анх за энэ чинь ингэж хийдэг ёстой юм байна шүү. Би уул нь буудал суудсан. Гэхдээ би энийг маш анхаарч өнгөрөөгүй. Гэхдээ Германд ирээд би тэрийг өстой ойлгосон. Тэгээд хийж ихтэн бол одоо сэтгэл зүйд бол одоо бас их хүндэл байсан да. Би яагаад ингэж ийм ажил хийгээд явж их ингээд. Тэгээд одоо гэхдээ би тэр үед бол нэг их тэгж готордгүй байсан. Яасан? Би өөр Монголдоо олдог миний цалин би энэ буудалд ажиллаад би өдөрт тэр цалингийн юм болоод еврогийн харьцуулбал
Бараг тийм цалин авчихсан. Би нэг өдөрт би тэр үед миний цалин би 200-аас 300 евро ажил хийдэг байсан. Тэгээ ингээд бодохдоо би өвөр Монголд үнний хэлэхэд сар ажиллаж ил ийм цалин авна шүү дээ. Тэр үед чи өвөр Монгол цалин бас өндөр болоогүй байсан. Тэгэж ажиллаж ягаад. Тэгээс сүүлээр нь одоо Эстоноор өөрөө цэвэрлдэг байснаас зохион байгуулагч боллоо. Зохион байгуулагч болсноос объект менежер нь болоод тэгэл тэр хүртэл би бол ажиллаж чадсан. Энээс нь би бол одоо маш их одоо юу гэж хэлдэг. Би тэгээд энэ буудалд ажилласнараа би муухай болоогүй. Би энэ буудалд ажилласнараа хүнээ доор ороогүй. Би чармааснараа л яваад л өөрийнхөө хөдөлмөр өстой ариун цагаан хөдөлмөрөөрөө би өнөөдөр хүртэл одоо өөрийнхөө хувийн бизнесийн хүртэл бол одоо хийж чадсан гэдэг нь бас их бахархдаг. Тэгээд би хүмүүст хэлэх дуртай бол ажил хижээж хүнийг голдгүй юм байна. Хүн бити адлыг голоорой. Хэрвээ чи хичээгээд л явах юм бол өстой эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг шиг ийм өндөр байран дээр хүрч чаддаг хүмүүсүүд. За тэгэхээр өнөөдөр бид нар одоо бидний үзэж байгаа үзэгчдээ маш их үлгэр дуурайл болох магадгүй манай одоо хотод манай бидний амьдарч байгаа энэ улсад өрөө цэвэрлдэг ажил хийж явж байгаа өчүүхэн жижигэн биетэй охин явж байгаа ч гэж магадгүй тий. Энэ хүмүүс сургамж болоосаа энэ хүмүүс үлгэр дуурайл болоосаа хар бор ажил гэж голлгүйгээр ингээ явж байтлаас амжилтанд хүрэх үүд хаалга нээлттэй байт юм биш үү гэдгийг жишээ басан ийм сайхан ихчтэй одоо уулзаад яриад явж байна. Одоо ажиллаад голоорой ямар ч байсан ажил хийгээ явж батал чинь үнэхээр тий шагнал нь ирдэг гэдгийг одоо та одоо биеэрээ тоосон хүн байж байна. Тэгэхээр их сайхан үлгэр дуурайл болох хаа гэж бодож байна. Ингээд таны одоо хувийн бизнес шин талаар бас ярилцгийг бодож байна. Тий 4 жил одоо болж байгаа гэдгсэн та Kaufhof гэдээ хэллээ. Kaufhof гэхээр юу вэ гэж магадгүй манай Монголд одоо өөр Монголд хийж байгаа. Kaufhof гэдэг нь болохоор Германы ер нь ихэнх том болон дундаж хотодод байдаг тийм том одоо худалдааны төв гэсэн үг одоо бараг л бүхэл юм зүйлийг тэндээс судалдаж авах болцоотой байдаг. Тийм. Одоо би ч Германы одоо Кёлн хотын бүрэн бараад худалдааны төв одоо сүлжээ дэлгүүр Kaufhofт ажиллаулдаг. Тэгэхээр энэ Kaufhofт одоо орсон түүх бол бас их бас сонирхолтой л да. Тийм амарханч байгаагүй тэр том дэлгүүрд орно гэдэг чинь тэрнтэй өрсөлдөөн ихтэй байсан. Тэгэхдээ миний оруулна гэсэн бараа бол одоо маш их онцлогтой, маш чамын гоёл чимэглэлийн юм байсан. Тэгээд тэдний дарга нар хараад энэ чинь манай Германд одоо сая орж ирээд Франкфуртын Kaufhof, Köln Kaufhoft хоёр газар оруулсан. Тэгээ би нэг талд нь бол би өөрөө одоо тэрний юуг нь аваад тэгээд одоо Kaufhoft одоо бас бахан хөөцөлдсөн. Энэхэн төлөө бол маш их хөөцөлдөж иж бол одоо юуг нь олж аваад одоо адлах эрхээ болоод тэгээд тэнд бол одоо лангуй адлуулсан. Тэр үед би өмнө нь бол яг ийм одоо гоёл чимэглэлийн юм хийн гэж бас төсөөлөг байсан. Юу гэсэнд би өөрийнхөө одоо өөрийнхөө хувийн бизнес хийнэ л гэж боддог байжсэн. Тэгээд тэр үед бас ингэж манай хүүхдээ бас их тоглоом хийдэг. Би бууз сайхан хийдэг. Манай хүүхд хэлдэг. Ээж хоёроо буузны дэлгүүр хийчих нүгд юм аа. Яг гимназиумд байхдаа. Тэгэхэд буузны дэлгүүр хийхгүй хийдэг хүмүүсүүд нь зөндөө байгаа л да гэдгийг. Тэгээд л одоо би өстө юу гэж хэлдэг. Би багаасаа бол одоо энэ гоёл чимэглэлийн юмд маш дуртай. Тэгээд манай аа бас их чухлуулгатай байсан. Одоо шөөр совоод одоо тэгээд дээр үеийн одоо манай өөр монголчууд тийм толгойн засал чимэгэл одоо гоёл чимэглэл бол одоо үнэхээр одоо маш олон байсан. Тэгээд манай тийм нанди юм чулууд байсан. Тэгэхээр би одоо энэ эрдэнийн чулуутай юм ич бас маш одоо сонирхдаг багасаа. Та ямар одоо брендийн бүтээгдэхүүнүүд бодлуулдаг вэ? Би бол одоо хамаг анх одоо энэ Францын брэнд Leningrad Paris энэ брендийг оруулсан. Тэгээд одоо 17 оноос эхэлж ажиллаулаад би чи 18 онд бол буцаад Германы одоо нэг дизайнерын хийсэн Aagon гэдэг бас нэг брэнд оруулаад ийм хоёр брэндийг ажиллуулж байна. Тэгснээс хойш би ч одоо маш яран чулууг судлах чухалтай боллоо. Тэгээд одоо юу болсон чи нэг
яг содолж ийн гэхийн орондоо одоо юу болсон чи энэ жургуудыг нь сайн хардаг. Ямар чулуу, хаанаас ирэлтэй, аль улсын тэгээд ямар шин чанартай, тэгээд хүнээ биед хэр зэрэг ат тустай. Та түрүү хэлсэн би хүүхдээ орхиод энэ Герман улсыг зориод ирсэн гэсэн. Та тэгээ урд нь өөр Монголда та ямар ажил хийж исэн бэ? Одоо яг энэ яста түүхийн ярмал бас их урт юм а. Би анх нь одоо бол юунд өөр Монголын хөх хотон бол юунд ажиллаж исэн. Би бас аялал жуулчлалын шугамар фирмад ажиллаж исэн. Тэгээд сүүлээр нь бол анх эхлээд бол манай нөхөр бид хоёулаа бол одоо манай нөхөр явна гэж бодож исэн. Тэгээд сүүлээр манай нөхөр урлагийн хүн тэгээд одоо бас тоглолт арвинтай тэрний боломж нь бага байсан болохоор би улдаар ирээд тэгээд нөхрөө датъя, хүүхдээ датъя гэж гарч ирсэн. Гэр бүлийн чинь хүн урлагийн хүн гэхээр дуучин тэнгэрийн ихнэр юм байна. Тоглоом. Дуучин хүн үү? Манай нөхөр дуучин хүн тий. Тий удирдаач найрал дуунаа удирдаач хийдэг. Тэгээд бид хоёр бол нэг ангийн хүүхдээ. Ингээд багаасаа 10 жил. Тий, бүр багаасаа бүр сайн таньдаг. Тий, тэгээд бид хоёр чинь үнэхээр анхны хайр байдаг байхгүй бид хоёр давчдууд анхны хайр тэгээд одоо бид хоёр чинь тэр үед би гарч ирэх үед чинь манай хүүхд чинь 6-тай байсан юм аа. Тэгээд одоо би явах уу чи явах уу нөхөртэй хоёулаа байнга ярьж байгаад л одоо сүүлээр нь би явахаар болоод одоо хэлнэ курс яваад одоо байдаг бэлтгэл ажиллаа хийгээд тэгээд л одоо визэс ямархан бүтсэн. Тэгээд л гараа ирсэн. Тэгээд гэхдээ Германд анх онгоцноос буугаад ирэхэд бол одоо үнэхээр тэр үед төсөөлжсэн чинь үнэхээр ондоо штэ энэ чи одоо үнэхээр тэр үед бол кино зураг үзээд л одоо Европын орн гэдэг чинь ямар сайхан гоё Европ гэдэг чинь ямар гоё орн ингэж одоо кинон дээр харснараа төсөөлдөг байснаас яг амьдрал дээр бол хараагүй байсан. Ирснийхэн дараа бол одоо шандардаг цаг бас байсан л да одоо өнөө буцаад явчих ч юм уу яах чи ингээд одоо тэгэхэд одоо хамгийн хүч өгдөг нь манай хүүхд байсан маа. Манай хүүхд тэр үед манай хоёрыг дагаад бас энэ Европын орн гэдгийг бас мэддэг, кино үздэг. Гэхдээ ээжийг харж ирэхгүй шүүд. Яа тэндэ байгаараа одоо би очиж шүүд. Чи надад тэнд сургууль суулгах шүү гэдэг байсан байхгүй юу? Та тэгвэл одоо 18 жилийн өмнө одоо таны төсөөлж ирсэн шиг Герман одоо биш байсан бас амаргүй байсан гэж би ойлголоо. Гэтэл 18 жилийн дараа өнөөдрийн өндөрлгөөс харахад таны нааша Герман орныг зорьсон одоо тэр үе чинь зөв шийдвэр байсан бэ нэ амьдралдаа хийсэн зөв болох байсан бэ нөө эсвэл та одоо бодоход би ер нь наашаага зорж энд одоо удаа хугацаар амьдрах шаардлагагүй байсан гэж би одоо боддгоо. Би бол энд бол харамсахгүй. Би одоо юу ч гэсэн өөрийнхөө нэг шийдвэрдэн бол одоо энэ бол үнэхээр зөв шийдвэр байсан байна гэж бол одоо байнгын боддог. Ягаад ингэсээр бол би үнэхээр дэлхийн олон оронтой танилцлаа Германд ирснээс болж олон орноор би бол аялал хийх дуртай. Тэгээ хүүхдтэй манай нөхөр ирсэн ч манай гурван аялал тойрдог. Энд бол одоо энийг бол маш зөв шийдвэр гэж боддог. Тэгээ манай хүүхдэд бас сайхан хүмүүж төлөвшлөө Германд. Тэгээд өнөөдөр болоход бол сэтгэл хангалуун байна. За тэгвэл өстой сайн байна. За таны ярианы чинь дундаас та манай гэр бүлийн хүн ирэхэд гэд хэлчихлээ. Гэр бүлийн хүн энд хамт амьдардаг юм. Манай гэр бүлийн хүн бол өөр Монголд амьдарч байгаа. Танд бол тэгтээ манай ус бол одоо хүмүүс их ойлгодоггүй юм аа. Энийг ингэдэг байхгүй. Яасан байж 17 18 жилээр хамт амьдрахгүй энэ амьдрал биш гэж миний найз, миний эргэн тойрны бүх хүмүүсүүд надад ингэж ярьдаг. Тэгтээ бид хоёрын амьдралд энэ бол биелэгдсэн биелэл. Өнөөдөр болоход бид хоёр бол үнэхээр нэгд бол одоо манай хоёр бол анхны хайр гэдгээр маш их намдагдаг. Хоёрд бол бид хоёр бол одоо нэг сайхан хүүхдтэй сайхан зөв хүмүүжил өглөөдөө бас баярлдаг. Ингээд бид хоёрын донд бол одоо хоёр тийшэн болсон хоёр бол гараагүй. Утасны хоёр талд интернетийн хоёр тал суугаад л одоо өглөө босоод л юу хийж гинөө одоо юу хийж гинөө өглөө энд 6 гэхэд манай өөр Монголд бол 12 цаг болж идэг. Тэгжил бид хоёр энэ 10 жилийн хамтдаа өнгөрүүлсэн. 90 орчим байдаг. Би харин би жирэмжилдэн чинь 2 3 удаач хайрдаг. Тэгээд манай гурвууд бол манай хүүхдэд харин манай нөхөрч 90 ингээд манай хоёрын байдаг хөрөнгө мөнгөө бол ингээд онгоцонд бас багшдаасан л да. Тэгэхдээ энийг бол би учиргүй их тэгж одоо хүмүүст айлгаа би манай нөхөр миний хажууд байхгүй би одоо өнөөр амьдарч чадахгүй даа тэгдэггүй. Манай нөхөрт тэгдэггүй. Маш сайхан бие авдаг. Тэгээд өөрийгөө шаардаад бид хоёр чинь хамаагүй ш одоо хоёул ингээд одоо нэг жил чармааж одоо нэг 2 жил чармааж иргээд чармаагаад энэ зэд бол одоо нааштай бол манай нөхөр адлаасаа бас
амралт аваад одоо наашаа ирэх санаатай байсан. Би 20 оны 1 сард өөр Монголд ирсэн. Тэгээ бид хоёр цаан сараа тэмдэглээд тэгээ хараад ирээд одоо би манай хоёрын төлөвлөгөө шүү дээ. Төлөвлөснөр бол одоо 3 сар юм уу 4 сард одоо манай нөхөр наашаа ирэх гэж төлөвлөж байсан. Ингээд одоо өстой ийм их гам шиг одоо дэлхийн хэмжээний гам шиг коронавигаар ирдэггүй юу. Тэгээд одоо би харж чадахгүй, манай нөхөр харж наашаа ирдэггүй. Ийм нэг байдалтай болчихвол сууж байна. Тэгээ захим сүлжээгээр амьдралаа өргөжүүлээд явж байгаа. Тий, өдөр захим сүлжээ. Одоо бол үнэхээр сайхан болсон. Ингээд бүр би харж байгаад л одоо өстой хажууд нь байгаа ч юм шиг одоо тэгээд секундын дотор бол ингээд харьцаж чаддаг, ярьдаг. Би манай хоёр бас ярьдаг л да нээлттэй. Үгүй л чи тэнд гэр болоод сууч гэр бүл болчих ч юм уу. Би энд бас нөхөр аваад гэр бүл болоод суучих ч юм бүр болж байгаа шүү дээ. Нээлттэй л асуудал тийм шүү. Тэгээд энийг бол бас байнга ярьдаг одоо тэгээд ингээд бүх юм ингээ елэн далангуй ярьдгийнхаа учраас ч юм уу одоо бид хоёрын амьдрал бол одоо ямар нуутаал байхгүй бүх юм елэн далангуй би ч одоо 60-аас гомдох өдөр байна, ойлгох өдөр байна тийм шүү амьдрал ч одоо янз янзын бүр байдаг юм чинь тий. Тэгэхэд л одоо миний хамаг төрөө одоо би хэнд ярих байлгүй нөхөртөө л ярина шүү дээ. Тэгээд нөхөртөө одоо ингээд хэлээд л одоо одоо яана би одоо ингээд биэсний одоо янз янз одоо шалгалтаж байна. Одоо янз бүрийн даваа байж амьдрал тийм. Тэгэхэд бол одоо нөхөр минь хамаагүй жаахан төвчээртэй л байж байгаарэ. Ингээд би тэр сайхан бодож шүү гэдэг байхгүй юу? Би тэгэж их үнэхээр амьдралдаа гомдоод ч юм уу, вайдаад ч юм уу би ганцаараа байж шүү. Би нөхөр хүүхдтэй хоёлаа хэцүү байж шүү гэдэг байдал ороогүй. Манай хүүхд 13 таа ирээд гимназиумд яваад ингээд гимназиумын төгсөөд оюутан болоод дипломын юугаар хийгээд дуусахад бол одоо яарал өдөр болгон яарал байдаг. Ажиллаад амьдраад одоо тэгж их завч хөлөө бол гараагүй энэ хоорондоо. Тэгэхээр амьдрал гэдэг чинь үнэхээр өөрөө тэр хөвөр баялаг юм чинь. Чи хэрвээ юм сэтгэхэд би ингэх юм байшаа. Би одоо хувааран бизнес хийснээр дараа бол одоо нэг хийдэг юм нэг их шүү дээ. Бүх юм өөрөө хийдэг болохноор тэгэхээр одоо би одоо жанаа маш ингэдэг олон хүн надад хэлдэг. Чи хүүхдээрээ хийлгэх хэрэгтэй. Хүүхдээс асуучих хэрэгтэй. Гэхдээ хүүхд чинь өөрөө ажил төрөлтэй, өөрөө сурлагатай. Тэнд би өөрөө юм болгоно ингээд хүн найдаад лах юм бол би юу сурахгүй мөртөө ингээд миний юм өмнөшөө яахгүй байхгүй. Тэгэхээр энэ дээр би бас одоо маш их хичээж одоо өөрөө чармайж ажилдгийг. Манай нөхөрч адилхан танд одоо найр дууныг бас юу болдог, удирдаач болдог. Тэгээд бас л ажилч яаруу. Тэгээд хоёр талд хоёр яаруу тий. Тэгээд хүн гэдэг чинь яарад хийх юмтай болоод байх юм бол тэгж их уйтгарлах, гонох одоо тэр их цаг нь байдгүй байхгүй. Ингээд нэг мэтгэд хой цаг хугацаа үнэхээр яаж хурдан өнгөрсөн байна. Одоо яана уу ингэж бодмоор цаг бас байдгийг. Гэхдээ бас л хийгээгүй юм зөндөө олон байж байгаа. За та бүхэн манай влогийг хүлээн авч үзсэнд бид бүхэн баярлж байна. Тэгээд хэрвээ танд манай влог таалагдсан юм бол доорх хаягаар бидний дагаж үзээрэй. Хэрвээ та манай зочин алтан харагчтай холбогдъё гэвэл доорх WeChat, Facebook хаягаар бас халагдаж олно шүү. Тийм ээ алтан харагч. Тийм. Та нар надтай холбогдох сонирхолтой бол доор хаягаар холбогдож болно. Тэгвэл манай Герман болон Францын гоёлол чимэглэл санагдсан юм бол тань шууд холбогдож байна тийм. Шууд холбогдож болно. Доор хаягаар хийж байгаа хүн дээр бас холбогдож байна. Тийм байх шүү. За. Ингээд үзэгч танд бас амжилт хүсье. За баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай.